өдөр мэнд хүргэе үзэгчтэй. Тэгэхээр өнөөдөр улсын хурлын чуулган дээр хид хідэн анхаарал татсан маш чухал асуудлуудаар одоо шийдвэр гаргалаа. Энийн юу гэхээр үндсэн хуулийн цэц хуралдаад хид хідэн хуулийг үндсэн хууль зөрчсөн байна гэж утсан байсан. Тэгвэл цэцийн энэ шийдвэрийг улсын хурал хүлээж авсан юм аа. Энэ өнөөдөр гаргасан энэ шийдвэрүүд нь яг ямар учиртай шийдвэрүүд болчих вэ? Энийн үр нөлөө нь юу юм бэ гэдэг талаар бид нэр ярилцгаар хуульч инквайри студидтай ирсэн ба. Танд баярлалаа уулзсан. Сайн байна уу. Тэгэхээр хамгийн анхаарал татчихсан хуулиудын нэг нь бол ялтчгүй энэ өрийн босгын хууль байсан шүү дээ. Хүмүүсийн одоо тайлбарлаж байгаагаар өрийн Монгол улс хідэн дүүргийн хамгийн дээд хідэн дүүргийн өртөө байх вэ гэдэг энэ шийдвэрийг бол ерөөсөө улсын хурлын 20 гишүүнд гаргах ийм одоо боломжтой болчихлоо. Тэгэхээр та яг энэ хуулийн тухайд цэцгийн гаргасан шийдвэр бол улсын хурл цэцгийн шийдвэрийг хүлээж авснараа ямар нөхцөл байдал үүсэж байна гэдэг талаар. Тэгэхээр өнний өмнөх парламентын одоо үед буюу 2008-12 онд одоо үндсэн хуулийн дараа орох төсвийн одоо нэлээд том реформ хийсэн хууль бол төсвийн доктортой байдлын хууль байсан. За энэ хуулиар бол одоо Монгол улсын одоо доктортой хөгжлийн асуудлыг тэр дотроо одоо хамгийн их иргэдийн одоо анзаараад байгаа нэг асуудал бол Монгол улсын өрийг нэмэгдүүлэх. Энэ одоо шийдвэрийг гарах асуудал дээр одоо тэр шийдвэр гарах дархлааг хангахын тулд улсын их хурлын гишүүдийн 3/2-ын одоо саналаар өөрчлөлт оруулж болно гэдэг ийм өөрчлөлтийг хийсэн байсан. За ганц энэ биш. Мөн одоо энэ шинэ парламентын хугацаанд хөрөнгө оруулалтын одоо хуулийг бас баталсан. Өөрөөр хэл одоо хөрөнгө оруулагчдад хамгийн гол нь хууль эрх зүйн доктортой байдал одоо маш их чухал байна. Өнөөдөр нэг нь гарч ирээд маргааш нь өөрчлөлтчөөр энэ хөрөнгө оруулагч чинь үргээд ээна. Монголын төрийн энэ одоо ойлгомжгүй бив ийнэ үүсгдэг. Энэ одоо ойлгомжгүй байдал чинь хөрөнгө оруулагчдад үргээгээд байгаа учраас бас энэ 3/2-ын одоо саналаар одоо шийдвэрлэнэ гэсэн юм заалтыг бол хийсэн байсан. За бас дараагийн нэг асуудал бол одоо 2008 онд одоо 7 сарын 1-ний дараа бол онц байдал зарласан. Тэгээ онц байдал зарлахын одоо утга учир юунд байдаг вэ? Нэгэнт онц байдал зарласан үед одоо хүний сас шүү эрхтэй холбоотой эрхүүдийг хязгаарлах ийм одоо эрх мандатыг авчдаг юм төр өөрөө. Тэгэхээр 7 сарын 1-ний үеийнхээ дараа бол 3 хоног улс орон даяар онц байдал зарласан. Тухайн үед юу болж ирсэн бэ гэдэг манай үзэгчид мэдэж байгаа болохоо. Мэдэж байгаа тийм. Тийм учраас онц байдал зарлана гэдэг бол өөрөө их тийм одоо хүний эрхэд халдаж болчихгүй ийм их одоо онцгой асуудал байдаг учраас мөн энэ шийдвэрийг гаргахтаа улсын хурлын гишүүдийн 3/2-ын саналаар гаргаж байгаа гэдэг ийм шийдвэрүүд бол байсан л да. За цэцгийн шийдвэр бол юугаад гарч ичих вэ гэхээр энэ 3/2-оор бол шийдэх хэсгөө маа улс их хурлын хуулиудыг батлах хэсгөө юм аа. Ердийн олонхоор буюу 50 дээр нэмэх нэг гэсэн саналаар шийдвэрлэх ёстой гэдээ гарчлаа. За тэгэхээр энэний үр дагавар өөрөө их ноцтой болж ирж байна гэсэн үг. Өөрөөр хэлбэл жишээлбэл 39 гишүүн ирээд 20 гишүүний саналаар Монголд онц байдал зарлах боломж үүсэж байна. 20 гишүүн Монгол улсын өрийг нэмэгдүүлэх боломжтой болж байна. 20 гишүүн хөрөнгө оруулалтын хуулийг эвдэх боломжтой болж байна гэсэн. Өөрөөр хэлбэл нөгөө бидний одоо бас хүсэж байгаа Монгол төрийн Монгол улсын төрийн доктортой байдлын энэ бодлогыг тодорхойлох, улсын хурлын шийдвэр гарах энэ дархлаа одоо бас нэлээд одоо сулрууда гэсэн ийм бас болгоомжтой үүсч эхэлж байна л да. Тийм учраас бол одоо цэцгийн шийдвэр дээр бол их нухацтай ингэж хандах шаардлагатай гэж үзэж байна. Өнөөдөр бол яг улсын их хурл дөрвөн хуулийн хууль нь бол одоо үндсэн хууль зөрчсөн байна гэдэг хүлээж аваад ард нийтийн санал асуулгын тухай хууль болон онцгой байдлын тухай хуульд одоо онц байдал зарлахтай холбоотой энэ одоо босох шаардлагыг бол дахиж эргэж авч үзэх зүйтэй юм аа гэд цэцгийн шийдвэрийг бол хүлээж авсангүй. Босод дөрвийг нь бол хүлээгээд авчихсан. Тэгэхээр уул нь бол энэ нөгөө өндөр босгоор батлагдаг хуйлууд маань дандаа улс орны аюулгүй байдал болон тусгаар тогтнолтой холбоотой стратегийн ач холбогдолтой шийдрүүд төр заавал өндөр босгоор тийм ээ дийлэнх холбоохын саналаар одоо асуудлыг шийдэх ийм босготой байсан. Гэтэл энэ босгуудыг одоо байхгүй болгочихлоо. Энийн цаашдаа ямар хор уршигтай юм бэ? Нэгэнт одоо цэц дунсуудлын хавралдааны шийдвэр гарчихсан. Улсын хурлын хэрэг хүлээгээд авчихсан тохиолдол энэс цааш халах юм байна. Одоо цэц бол тэр улсын хурлын хүлээж аваагүй хоёр асуудал буюу ард нийтийн санал асуулга онц байдал зарлахтай холбоотой хоёр асуудлыг бол их судлын хурлаанаа дахиж авч үзнэ гэсэн үг. Бусад дөрвөн асуудал буюу одоо сая миний хэлж байгаа тэр өрийн таацтай холбоотой хөрөнгө оруулалтын тухай хуультай холбоотой энэ
одоо 3-2 2-оор шийддэг байсан залт бол өнөөдрөөс эхлээд хүчингүй болж байна. Өөрөөр хэлбэл өнөөдрөөс эхлээд одоо Монгол улсын их хурл ердийн олонхоор одоо өөрөө нэмэгдүүлэх ийм л нөхцөл байдалд одоо орчлоо гэсэн үг. Тэгэхээр нөгөө парламентэд байдаг зарчим мэтгэлцэхтэй мэтгэлцэж байж олонхоор одоо шийдвэр гаргах энэ зарчим маань бас эндээ давхар байхгүй болчихжээ шүү дээ. Жишээлх юм бол яг олонхын суудлаа авсан нам бийдагч хідэн гишүүдийг одоо уруулаадч гэдэг юм уу? Эсвэл бол аль нэг тохиролцоо хийсэн улс төрийн бүлэг одоо намын бүлгийг бүлэгтэй тохиролцоо хийчих юм бол сүр хүчний дуу хоолойгүйгээр шийдэн. Тэдний ямар ч оролцоогүйгээр шууд асуудлыг шийдэх боломжтой болчихлоо шүү дээ. Энэ яг зүгээр миний зүгээр ойлгож байгаагаар бол энэ өргөдөл гаргаж тэтэр шийдвэрлүүлсэн гончигдэрч гүшүүн бол юу гэж бодсон гэхээр ардсан нам өөрийнхөө босхойг нэмэх гээд тэгээд одоо нэмж чадахгүй 3-2 та хүрч чадахгүй Монгол ардын нам одоо тэг болоод ахаар нь цэц тандсан юм шүү. Гэтэ энэ өнөөдөртөө аль нэг намынхаа ялж байгаа тухай асуудал биш. Энд бол ялагч үдийн ойлголт байхгүй. Дараагийн жилүүдэд альч нам олонх болж олж болно. Илүү олон суудл авчулна. А ер нь хуулийнх нь үзэл санаа одоо гол зарчим нь бол юу байсан гэхээр энэ арчлал гэдэг зүйлийг манайхан одоо олонхоороо асуудлыг шийдвэрлэхийг л арчлал гэж одоо бас буруу тайлбарлаж ойлгодог. Энэ бол тэр манай ярины өмнөх анх одоо афинтл байсан ойлголт шүү дээ. Өнөөдөр арчлал гэдэг ойлголт чинь улам хөгжөө, төгөлдөршөөд орчин үеийн парламент ёс гэдэг чинь юу рүү ороод байна гэхээр хилцээрийн арчлал, зөвшөлтлийн арчлал, ойлголцлын арчлал, сахилга баттай арчлал, доктортой байдалтай арчлал гэдэг энэ одоо ойлголтууд илүү хөгжиж эхэлж байна шүү дээ. Улс орон доктортой, бодлогын доктортой байна гэдэг бол өөрөө маш том бодлого болж хувирч байна. Их зүйлийг ард нь үсээд байхаасаа илүүтэй доктортой төртэй, доктортой төрийн бодлоготой байхыг хүсэж шүү дээ. Тэгэхээр энийг дэмждэг зүйл нь бол одоо энэ тодорхой одоо саяны хэлсэн стратегийн томоохон үндэсний аюулгүй байдлаа холбоотой шийдвэр гаргах дээр бол ийм одоо өндөр шаардлагуудыг тавьж өгж байгаа гэсэн үг. Нөгөө талаасаа энэ худалдагдах байдал буюу улсын хурлд одоо авилгачих тодорхой нэг одоо 10 хүнд юм уу 20 хүнд нөлөөлөөд худалдаж аваад хүссэн шийдвэрээ гаргаулах, лоббидох энэ боломжийг бас энэ бас өндөр босгоц чинь хааж өгч байгаа байхгүй юу? Одоо яг энэ аюултай шийдвэрүүдийг хараад л ингээд суух юм уу? Ямар нэг алхам хийх боломжтой юу? Цэцэд дахиад өргөдөл гаргах боломжтой юу жишээ нь иргэд? Иргэд энэ цэцэд нэгэн шийдвэрсэн асуудлаар бол гарах боломжгүй. Ягаад гэхээр цэцэн шийдвэр эцсийн шийдвэр гэдэг онцлогтой. Тийм учраас би бол энэ асуудлыг бол өөрө үндсэн хуульд өөрчлөлт оруулах гэж байгаа одоо удахгүй улсын хурл өөрчлөлт оруулах гэж байгаа. Энэ хүрээндээ Монгол улсын үндэсний аюулгүй байдалтай холбоотой эдийн засгийн одоо дархлаатай холбоотой саний ярьсан одоо асуудлууд дээр одоо ямар н үнэн дийлэг олохын зарчмаар шийддэг байх юм. Ямар асуудал дээр нь үнэлгээ олохын зарчмаар шийддэг байх юм. А ямар асуудлууд дээр ердийн олонхоор улсын хурл асуудлаа шийддэг байх юм бэ гэдгийг үндсэн хуульдаа дахиад нэг жоохон наривчлаад оруулаад өгчих юм бол энэ асуудал цаашаа шийдэгдчих уха гэсэн юм бодолтой байна. Баярлалаа танцаа гаргаж бидэнд мэдээлэл өгсөнд. Тэгэхээр үзэжтэй бид нар Монгол улсын одоо эдийн засгийн тусгаар тогтнолоос эхлээд маш олон чухал асуудалтай холбоотой энэ шийдвэрийг гаргах эрхийг улсын хурал маш бага одоо босгоор шийдэхэр болчихсон. Энэ асуудалтай холбоотойгоор хуульчтай ярилцлаа. Хуульч манай зочны тайлбарлаж байгаагаар бол үндсэн хуулийн өөрчлөлтийн үед л одоо энийг өөрчлөх боломж нэлээд төлөвлөж байгаад анхаар утсанд баярлалаа.